За 13 дугаар бодлого. AN тэнцүү N квадратаас хасхан 6 N дээр нэмэх нь 10 гэсэн ерөнхий гишүүнтэй дарааллын хамгийн бага гишүүн ямар утгатай вэ гэсэн байна. За тэгэхээр за AN тэнцүү N квадратаас хасхан 6 N нэмэх нь 10. За тэгэхээр энэ бол квадрат юу вэ? Квадрат тэгшдгэл хэлбэртэй байна. За тэгэхээр энэ хэдүүлээ биш. Бүтэн квадрат ядлах юм бол N квадратаас хасхан 6n нэмэх нь 9 нэмэх нь 1 болно. За тэгэхээр энэ нь n-с хасах нь 3-ийн квадрат дээр нэмэх нь 1-тэй тэнцүү болох нэ. За тэгэхээр ингээд тавьчих юм бол хэдүүлээ олон үйлдэл хийхгүйгээр шууд энэ чинь n-ийнхээ доорнд тоогоо орлуулж үзээд шууд бодох боломжтой гэсэн үг. За тэгэд энд бол одоо хамгийн бага байх боломж нь юу вэ гэхээр энэ дотор байрж байгаа тоо нь абсолют утгаараа хамгийн бага байж хамгийн бага одоо утгатай гишүүн нь одоо олдно гэсэн үг. За тэгэхээр яагаад вэ гэхээр энд одоо чинь хасахтоо гарсан ч гэсэн квадрат зэрэгт үржүүлгдээд дэвшигдээд тэ буцаад эрэг тоо болоо дахиад нэгээр нэмэгдээд гарах болохоор энд бол n нь n-тэй тэнцүү буюу n тэнцүү 3 үед хамгийн бага утгатай гишүүн нь гарч ирэх нэ. Өөрөөр хэлбэл 3-аас хасах нь 3-ийн квадрат буюу t-ийн квадрат дээр нэмэх нь 1-ийг нэмээд за энд утга нь 1 гэсэн утгатай. 3 дугаар гишүүн дээрээ 1 гэсэн утгатай байна. Түүнээс бусад бүгдэн дээр нь бол дээштэй явна гэсэн үг. Жишээ нь 4 болох юм бол 1-ийн квадрат 2 болоод 5 болох юм бол 5-аас 3-ийг хасаад квадрат зэрэгт төвшүүлээд 4 одоо утга нь 5 болоод удам дээш явдаг нөө.